Нямбатар дээр хариулт хэлээ. Тэр хүнд алдаач вэ, онооч вэ? Гэхдээ тэр хүн төвцгүй болгож өөртөө маш их гай хурааж, маш их дарамтанд орлоо. Би зүгээр энэ дээр бол энэ бол цэвэр Монгол ардын нам дарангуйлын хар хөшиг татцсан. Тэгээд тэр дээрлэхүүлж байгаа атмааныхаа үн бүгдөө бүлдэгдүүлээд ачаагуудж байгаа явдал нь Монголын улс төрд өстө цөм орж ирж байна. Энэ тэнэглээ зогсоогооч гэдгийг л хэлмээр. Би олон удаа ярьсан. Босоо гамбаа хэвтэй гамбаа болчлоо гэдэг яриа ер нь явж илэн л да. Та ер нь нам хүмүүс хөлшөгийн байгууллага таны хэрэг бол одоо прокурор дээр гацчихсан гэж ойлгож байгаа. Тэгэхээр яг ингээд улс төрчийн амийг барих зорилгоор ингээд прокурор дээр хэргийг байлгаад байна уу? Эсвэл үнэхээр та өөрөө хэрэг хийчгээд чимээгүй болчихоо гэдэг эргэлзээ байгаад байна. Нийгмийн эргэлзээ. Тэгэхээр дээрэс нь нэмж асуухад та нөгөө ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших сонирхолтой хിവэрээ юу? Эсвэл одоо хууль шүүхийн байгууллагаар далаалгаад хэлсэн болохоор болцсон уу? За би та нарт хэлье. Би хинээч яахгүй. Ямар ч гэмт хэрэг хийгээгүй. Тийм учраас би одоо энэ ерөнхийлөгчийг шүүмжилж би ярьсан. Тэгээд өнөөдөр Монголын ард түмэн маань хүчтэй дэмжиж байна. 126 дотороо залуу гишүүд өстө бүр энэ ямар ачаагүй юм бэ? Бүгдөө өөрт нь очиод гянаа чивтчих юм аа. Энэ залуу гишүүдэд ярих боломж өгөө. Хүр дэргүүл боломжийг мань мэтн аваад ах шиг байна. Залуу гишүүд нь бие үнэлж байна. Нам дамсан. Ямар ачаагүй юм бэ? Аимхаа хулчгаар тэгээ тохиураар нь хөдөлдөг. Залуу гишүүдэд би боломж өгч байна. Нэгдүгээр. Хоёрдугаард надад ямар ч хийсэн гэмт хэрэг байхгүй. Харин хэлж байгаа шүү дээ би. Тэдэнд авилгалтай тэмцэх газар байгаа. Тэд бол авилгалтай тэмцэх газар бол улс төрийн аллагын байгууллага болцсон гэж би хэлж байгаа шүү дээ. Энийг чинь тэгээд давтан яриад байвал өлөг болно үстэй. Хөсний сэтгүүл зүйн Монголд нэвтэрсэн. Тэгэхээр би та нар хэлээгүй шүү. Бас тэгээд алаад онвол одоо би яах ч хүлд. Тэгэхдээ Монгол оронд өнөөдөр үннийг хэлээд залуу гишүүдийн нэг урам зориг бадраана гэж мань мэд бодож байгаа шүү дээ. Тэгэхэд зөрж очиод ингээд биеийн үнэлээд хэвтээд байвал мань мэд гутралгүй яах вэ? Залуучуудад би боломж олгож байна. Хоёрдугаар. Миний өдөр хийсэн хэрэг гэж яриад байна та нар. 186 айлыг Монголын үйлдвэрчний холбооны удирдах байхдаа би байранд оруулсан. Одоо бодоход энэ чинь 19 жилийн өмнө би үйлдвэрчний холбооны ерөнхийлөгч болсон. За би товчхон хэлчих. Ганбаатар ахын хизээч авилгал авахар ажил хийж байгаагүй. Улсын хурлын гишүүн талбай дээр олон удаа үлсгэлэн зарлаж, олон удаа тэмцлээ. Сайд төрийн өмчийн компани дарга эсвэл хэн нэгний тавьдаг, эсвэл хэн нэгний мөнгөн дээр гарын үсэг зурдаг ийм хүн авилгал авдаг болохоос биш. Төрийн бус байгууллага удирдах гэсэн хүн төрийн бус байгууллагыг л удирдах гэсэн үг. Би маш энгийн товчхон ярьлаа. Тэр дараа тийш очих уу? Хэдүүл энэ нөгөө дарамт ирж ийн юу? Энэ хэлчих хариулт өгсөнгөө. Ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших хിവэрэ байгаа юу? Танаа намаас бас хит хитэн сонирхолтой хിവэрэ байгаа юу? Намын хаттай сонгуульд нэр дэвших гэдгийг альбасаар илэрхийлсэн байгаа шүү дээ. Манай сонгуульд тэр ардсан намынхан тэр чатныхаа байгууллагаараа дэмжиг. Чатны байгууллагаараа тэр асуудлыг ярилцаг. Над шиг хүн бол 20 жилийн өмнө, 10 жилийн өмнө, 5 жилийн өмнө, жилийн өмнө өнөөдөрч би Монгол хүмүүсийг сайхан амьдруулж Монгол орныг аврахад хизээд бэлэн. Миний байр суурь ойлгомжтой байна. Ер нь сүүлийн хаврын чуулган эхлээд ер нь намрын чуулган ч гэсэн одоо ус төржилт их байх шиг байна. Та ч гэсэн одоо төдийлөн дуурхай болчихсон. Дарамт шахалт байна уу? Эсвэл одоо таны туслахыг хорж исэн ч гэдэг юм уу? Таны хэргийг одоо прокурор дээр байлгаад байгаа юм ч гэдэг юм уу? Ямар нэгэн байдлаар дарамт шахалт хэрэг хэрж байна. Ямар ч хэрэг байхгүй. Тэр чинь захиалгат хэрэг үүсгээд яваад тэгээ гаццсан болоо гэж бодож байна. Тэндээс юм олох юм байхгүй тэдэнд. Зүгээр миний хувьд бол залуу гүшүүдэд боломж олгоё. Би месчин боолоо. Би гладиатор. Үргэлж тэгээд нэг юм хутга барьцсан хэнийг ч алхахад бэлэн хүний өөдөөс ард түмнийхээ төлөө ингээд дугарж яана гэж олон жил явлаа. Надад дэмжих хэрэгтэй. Намайг ойлгох хэрэгтэй. Тэгэд зөрөөл залуучууд нь ингээд очиод биеийн өмнөд энэ бол харин ёстой гутрах асуудал. Олон залуучуудад би ярих сайхан тэмцэх боломж өгч байна гэж би бодож байгаа.